ахлах сургуулийн эмч алтан зуугийн би цаг үеийн байдалтай холбоотойгоор ханиад том амьсгалын замаар дамжин халдварлах вирусын халдварт өвчнөөс хэрхэн урьдчилан сэргийлэх талаар эрүүл мэндийн зөвлөгөө зөвлөмжийг хүргэе. Тэгэхээр халдварт өвчнөөс сэргийлэхэд юуны түрүүнд бол халдвар дамжих замыг бол тасан зогсоох шаардлагатай байдаг. Энэ жишээ нь бол хөл хорой тогтоох явдал байдаг. Тэгэхээр сурагчид бүгдээрээ хариуцлагатай байж олон нийтийн газраар цэлгүүцэхгүй байж хэрэг үнэхээр зайлшгүй гарахад тохиолдолд мясцалын амны хаалт болон N95 шүүлтүртэй амны хаалтыг сонгон хэрэглэхийг зөвлөж байна. За мөн түүнчлэн ханиалгаж найтаалгахдаа ам хамраа таглах нэг удаагийн салфетик хэрэглэж хэрэгсэн салфетик хогийн санд хаях хэрэгтэй. Мөн байгаа орчноо цэвэр цэмцгээр байлгах. За өдөрт 2-оос доош 3 удаа чигтээ цэвэрлэгээ хийж шаардлагатай тохиолдолд халдваргүй төлөв байцуудыг зааврын дагуу бол хэрэглэж болно. За мөн түүнчлэн гараа нүүрэндээ бид нэр их олон удаа ингэж хүргэдэг юм уу зуршилтай байдаг. Энээс зайлсхий хүмүүстэй аль болох гар барихгүй тэрх үнсгээс бол зайлсхий. За тэгээд хамгийн халдвар төвчнөөс сэргийлэх үр дүнтэй бөгөөд хялбар арга нь бол гарыг тогтмол самдаж угаах байгаа. Хэдийгээр энэ нь маш энгийн бидний өдөр тутамд хийдэг нэг дадал зуршил шиг санагдаж байгаа боловч энэ эргээд бол бид нар гараараа маш олон зүйлтэй хүрэлцэж байдаг. Тэдгээр бүх хүрэлцэж байгаа зүйлийн гадаргуугаас нян вирусыг бол гартаан тээж бусдад халтаах мөн өөрсдөө халтарлуулах ийм боломжтой байдаг учраас гар угаах дадал хвшлийг бол төлөвшүүлэх нь маш чухал байгаа. За мөн түүнчлэн хэрэг гар угаах боломжгүй нөхцөл байх юм бол бид нар спиртэн суурьтай гар авирагчийг бол биедээ авч яваад нөхцөл байдлуудад бол хэрэглэх боломжтой байгаа. За ингээд халдварын замыг тасан зогсоох арга хэмжээг авч хэрэгжүүлсэн ч тодорхой хэмжээгээр бид нэр халдварт хүртэл байсаар байдаг учраас бид нар биеийн эсэргүүцлээ сайн байлгах шаардлагатай. Ингэхдээ бид нэр ямар нэгэн эм бэлтгэл хэрэглэх, тусал тариа хийлгэх бол шаардлагагүй. Энэ нь төдийлөн үр дүнтэй арга биш байдаг. Тэгэхээр давхлаас сайжруулах энгийн аргуудыг та бүхэндээ хуваалцъя. За нэгдүгээр юуны түрүүнд дасгал хөдөлгөөн сайн хийх. Энэ нь бол хүн өдөрт дор хаяж 30 минут өндөр эрчимтэй зүрхний цохилтыг хэсгсэн, амьсгалыг түргэсгсэн, хөлс гаргасан ийм дасгал хөдөлгөөнийг бол хийснээр бацин салцаа сайжирч цусны эргэлт мөн сайжирснаар цусны эргэлдэх дахлааны эсрэг биеүүд дахлааны эсүүдийг бол идэвхжүүлж өгдөг байгаа. За мөн түнчлэн хангалттай унтаж амрах. Бид нар өдөрт 7-8 цаг ерөөдөө унтчаар унтах шаардлагатай байдаг. Энэ хэмжээнд унтаж чадахгүй дутуу нартай явснаар бол бидний дахлаа тогтолцоо хямардаг байгаа. За түнчлэн шингийн эмийг бүлээн хангалттай сайн уух. Энэ нь бол бидний амьсгалын замыг чигшүүлж, чигшилтэй байлгаж өгснөөр бол гаднаас орж иж байгаа нян вирусыг эсэргүүцэх, биеэс зайлуулахад бол тустай байдаг байгаа. За мөн түнчлэн мэдээж амин димээр баялаг, шингээд сайтай хоол хүнсийг илүү түлхүү хэрэглэх юм байна. За тэгээд стрессээс бүгдээрээ ангид байцгаа, стрессээ зөв танилцж сурцгаая гэж хэлмээр. Яг тэгвэл хүн стресснээр бол дахлаа тогтолцоо хямарч илүү халдварт үр дүнтэй болдог байгаа. За мөн хоол хүнсэндээ нэг юм нэмж хэлэхэд бидний төдийлөн мэддэг нэг зүйл байдаг нь бол чихрийн хэрэглээ байдаг. Хүн нэг дор 100 г чихэр 9 чихрийг хэрэглэхэд хүний цусны 100 га чанар ихсэж дахлааны эсүүд идэвхтэй үйл ажиллагаа явуулахад бол саад болдог байгаа. Тэгэхээр чихрийн хэрэглээгээ басах шаардлагатай байна. За мөн хамгийн сүүлд нь бол бид нар аль болох ханиад томооны үйлрэл эхлэхээс өмнө 9-10 сартаа амжиж бол томоогийн сайн дурын вакцинд бол хамрагдах нь зүйтэй. Ингэснээр бол томоогаар өвдсөн ч гэсэндээ хүндрэлээс нь бол сэргийлж өгдөг байгаа. Ингээд ханиад томоогийн дэгдэлт ихтэй байгаа мөн түнчлэн шинээр бүгд найрамдахын хятад ард тусад илгээд байгаа шинэ төрлийн вирусын вирустэй холбоотойгоор та бүхэн эдгээр урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж өөрсдийнхөө болон гэр бүлийнхаа эрүүл мэндийг хамгаалаарай гэж хүсье. Бүгдэнд баярлалаа.